Today's vegetarianism, the noble way of living, will be presented in Mongolian, with subtitles in Arabic, Alaksis or Vietnamese, Chinese, English, French, German, Hungarian, Indonesian, Italian, Japanese, Korean, Mongolian, Persian, Portuguese, Russian, Spanish, and Thai. Энэ удаагийн цагаан хавад эрхэмцэг амьдралын хэмжээг дугаарт маань тавтай морил. Монголын өвсөн тэжээлтийн зэрлэг адуу болох Призаваски буюу монголоор сүнс гэсэн утгатай дахиг танилцуулж байна. Өнгөрсөн 7 оны дугаараараа бид Монголын дахин дэлхийд цорын ад байгаа зэрлэг адууны төрөл болохыг мэдчих авсан билээ. Тэд гэрийн адуунаас хэд хэдэн шинжээрээ ялгардаг. Нэгдүгээрт тэд зөвхөн хулцтай байдаг бол харин гаршуулсан адуун хар, цагаан, хэр, хүрэн зэрэг маш олон төстэй байдаг. Монголын зэрлэг адуу нь гаршуулсан адууг бодвол нахан байдаг ба тэдний толгой, хүзүү, шанаа нь илүү том байдаг. Дахин сүүлэн өтгөн богино байдаг ба тэдний хар дэл нь масаа гэлбэртэйгээр хизээч урт ургадаггүй. Энэ зэрлэг адууны төрлийг анх 1881 онд Польшийн байгаль судлаач хайгуулж генерал Николай Призаваски хойш нээжээ. Түүнээс хойш олон осон ус энэ ховор амьтныг устгаас хамгааж өсгөн үржүүлэхэд тутамжийн гараас сунгасан билээ. Оны үед устсан учраас 1800 оны ихээр гадаадад гарсан дахин төлөвүүдийг буцаан Монголд авчир сэргээншүүлж байгаа. За сэргээншүүлэх хөтөлбөр Монголд 3 газар байна. За төв Монгол орны төв хэсэгт Тустайн байгалийн салбарт газар гэж энд байгаа. За мөн баруун өмнөд нутаг буюу одоо Гоё Алтайн дахин талд мөн нутгшуулж байгаа. За сүүлд хорцонгуй залуу төсөл нь 2004 оноос Завхан аймгийн Дөрвөлжин суманд Харус нуурын орчимд мөн Францын санхүүжилттэйгээр таксир байсуулж байгаа. За яг одоо манай хостой хувьд бол хамгийн хөгшин дахин 1986 он Германы Кёльний зоо паркд төрсөн Аинг гэжгүй байна. 24 настай гэсэн үг. За яг хостой дахин хувьд бол 92 оны 6 сарын 5-нд авчирсан 16 дахиас 93 онд ганцхан Белка гэж гүй унгалсан. Тэр одоо манай хустан ууган унаг маань Манлай гэж нэртэй азраг одоогоор минь сөрөг хурааж байгаа 17 настай азраг байгаа. Тэр маань манай хамгийн өгшөн азраг. Зэ дахин дээр бол яг хэд наслтгийн хизээч хинч мэддэггүй юм. Ягаад гэвэл 1800 оны сүүлээр тах гэдэг зэрлэг адуу дэлхийд байдсан байх шүү гэж дэлхийд хальт мэддэл. Тгээс судалж амжаагүй байтал устчихсан. Харин судлаачдын мэддэг зүйл бол унах хэрхэн төрдөг ба ихтэйгээр хэр удаан амьдрдэг юм. Үр төлөө хамгаалахын тулд Монголын дахин гүүнүүд ихэвчлэн үдэш унагдаг. Учир нь үр цайх үед унган сүргээ даган явах чадaltaй болж амьддаг байна. Үүнээс хойш унагнууд ээжтэйгээ 8-13 сарын цуг байдаг. Сүргийг зүтгэх шаардлагатай аюул тулгарсан үед аав нь буюу азраг унганы сүүлний үзүүрийг зөөн сүргээ хоцрохгүй хамт тавихын тулд зоригжуулдаг байна. Монгол дахин нутгшуулах төслийн хүрээнд унганы эрсдэл эрс багассан. Энэ сайн мэдээ судлаачид энэ өвөрмөц амьтны төрлийг илүү ойлгоход нь тусалж байгаа юм. За тэгээд сэргээншүүлж хэлснээс хойш биологи, эколог, дасан зохицох үед төлөлт, төлөлтийн эрчим, хээл авалт, за өвчлөлт, гэмтэл, эмгэг, паразит гэд их олон чиглэлийн наривчласан судалгаануудыг тасралтгүйгээр үргэлжлүүлэн хийж байгаа. За тэгээд энэ судалгаанууд маань ерөөсөө л нэг л зорилготой дахийг амжилттай сэргээншүүлж байгальд нь зэрлэгшүүлэн нутагшуулахад цаашдаа авах ямар арга хэмжээ авах авбал зохимжтой вэ? Ер нь ямархуу байдалтай байна вэ гэдгийг мэдэж цаашдаа менежментийн ач холбогдлын санал зөвлөмж боловсруулахад л эдгээр судалгаануудын үндсэн зорилго чиглэл нь байдаг. За тэгээд таксирэн шуулж хэлсэнтэй холбоотойгоор энэ маань дэлхийн сүүлчийн цорын ганц зүйл зэрлэг адуу гэдэг утгаараа олон нийтийн зүгээс эерэг хандлага төрүүлдэг. Энэ нь Монголд зэрлэг адуу эрх дураараа хэрэн дахих найдвар төрүүлж байгаа билээ. Энэ төсөл мөн бусад ан амьтдын хамгаалалтыг сайжруулж байна.
одоо санхүүжилтийг одоо гайгүй шийдчих боломжтой ч юм уу. Тэрнтэйгээ холбоотойгоор тусгай хамгаалалтаа газрууд маш олон хэмжээний эерэг үрдэнгүүд гарч. Жишээ нь 1990 оны ихэнд хэч энэ зөвхөн 50 дахь буугаа байдаг байсан бол одоо манайх нэг 500-аас 600 буугатай. За сүүлийн үед 300-400 цагаан зэр орж ирэх болсон. За 20 гаруй тооны аргал одоо урд нь бол зөвхөн хавар намрын нүүдлийн үед таардаг байсан бол одоо байнга тогтвортой орн төгсөлж байна. За сүүлийн үед ихээхэн орогдоод байгаа тарууг манай энд аж эмээх зүйлгүүгээр үржиж олширч байна. Гэхмчлэнгээр зөвхөн энэ зүйл адуутай холбоотойгоор байгаль хамгаалалт маш их хэмжээний нааштай эерэг үрдүн гарч байгаа. Иргэн улстай та бүхэндээ Монголын дахийг төрөлх нутагт нь нөтгшүүлсэн талаар илүү тайлцуулах болно. Та Supreme Master Teaser цагаан хоол иргэмсэг амьдралын хэм маяг нэвтрүүлгийг үзэж байна. Лизийн цагаан хоол эрхэмсэг амьдралын хэм маягийн нэвтрүүлгийнх төгсөлийн хэсэгт тавтай морил. Монгол дахин маш ховорцоо амт юм. Тэд дэлхийн хамгийн сүүлийн зэрлэг адууны төрөл бөгөөд гарсуулсан адуунаас хэдэн зүйлээр ялгардаг. Гэвч адил төстэй зүйлч бас бий. Жишээд дуртагт тэд хоёул ургамлын гаралтай хоолор хоолдог. Эдгээр ногоон хоолтон үзэсгэлэнт амтд булчиндаг бие зохицоо зөвхөн ургамл ногоон эдэн хадгалдаг байна. Өнөөгийн гэрээ адуу тах хоёр нь нэг одоо өвгөөс үүссэн хоёр өөр зүйл юм а гэсэн дүгнэлтэн дээр ихэнх генетикийн судалгаанууд хүрдэг. А тэр маань юу гэлж яах вэ гэхээр яг энэ гэрээ адуу бол одоогийн монголчуудын гэрээ адуу нь тахаас үүсэлтэй биш. Энэ гэрээ адуу тах хоёр хоёулаа нэг өвгөөс үүсээд үүссэн хоёр салбар зүйл хоёр өөр зүйл юм байна. За тэгээ генетикийн хувьд бол тахин 66 хромосомтой, гэрээ адуун 64 хромосомтой. Аа тэгээ энэ хоёрыг хоёр бол өвгөөсөө салаад нэг удаагүй нэг 500-аас 500 орчим мянгаас сая орчим жилийн л тэртээ салж ийл гэсэн тийм генетикийн судалгаанууд төр үнэлж дүгнэв. Одоо сүүлийн 45-аас 55 сая жилийн турш хувьсаар ирсэн билээ. Олон зууны турш Монгол тах сүргийн нэг толбоогоо хадгалсаар ирсэн байна. Эндээс үүдэлтэйгээр одоо тах болвол та бүхэн бүгд мэдэн сүргээр амьдардаг ийм амьтан байгаа. За ингээд ийм сүргийн бүтцтэй амьтдад юу анзаарэгдэв гэхээр азар бол хамгаалах хянах чиглэлийн үүрэгтэй их анзаарэгддэг. Хэрвээ ингээл сайн ажиглах юм бол азраг жоохон зайтай өндөрлөг газар сүргийнхээ араас тэгэд харсан байдлаар ингэж үлчээрлдэг. Аа дахин азрагын сүрэг төвөг чухал байдаг гэхэлэр тэр сүргийн одоо зонхлогчгүй их чухал. Бүх гүүрнүүд одоо тэгш хэрэгтэйгээр азрагтайгаа харилцах нэг хоор. Сүрэг болгонд ямар нэгэн байдлаар зонхлогч гүүрнүүд байдаг. Тэр зонхлогчгүй хаана очиж идэжлэн сүрэг тийшээ явна, хаана очиж сүудэрлэн сүрэг тийшлэн, хаана усанд орно сүрэг тийшээ явна. Аа тэгээд хоёр сүрэг уулзлаа гэхэд бөөнөр ингэ холилдчихгүй зөвхөн азрагнууд нь уулзалтна. Азрагнууд нь уулзалж мэдээлэл солилцсон тэгээд сална гихчлэнээр. За одоогийн байдлаар манад нэг тэр 240 дах маань 29 үржлийн сүрэг тувагдчихсан. Үржлийн сүрэг гэдэг нь болохоор нэг азраг хид хідэн гүйтээ тэгээд түүнийг удаан хугацаанд барих юм. Монгол дахь хооллох газар руугаа сүргийн хамт явдаг. Сүүлийн хэдэн жил цаг уурын өөрчлөлт болон мал сүргийн өсөлтөөс болоод тэдэнд усны их үсэр олоход хүнд болоод байна. Тэгээд хуучин бол хур тундас ийм жигд зөөлөө хөрсөндөө шингэж зүсрэх маягтай дээр ордог байсан бол сүүлийн жилүүд хур тундас яаж яаж гэвэл богинохоо хугацаанд үерийн байдалтай маш их хэмжээний усрах бороо ороод тэр нь хөрсөндөө шингэхгүйгээр өнгөн давхрууд нэвэрэ үерийн байдалтай урсаж дам дор газраа цоглуулрал хөрсөн хэвдэл ганц сан жишээ дурдхад Төв аймгийн нутаг Хустай нуруунд дахиг нутагшуулах шийдвэр 1990 онд гарсан байгаа. Тэгээ энэ үед бол Хустай нуруунд нийт 17 уст цэг байсан. А өнөөдрийн байдлаас эргээд харахад бол Хустай нуруунд бол 5-6 хан уст цэг
байгаа. Бусдууд нь бол одоо ширгэж устсан байгаа. За тэгээд ийм 17, 8-аас 5, 6-ахан болтлоо ингэж устцыг ширгэнэ гэдэг маань бол дахин одоо тэр чөлөөтэй бэлчээрлэх нутаг бол хумигдаж, өөрөөр хэлбэл тэр цөөрсөн устцгийн ойролцоо дахин сүргүүд одоо бэлчээрлэх юм болсон. Үрхлийн сүрэг нэмгдээд байх тусам бол манай дахиуд маань одоо байршил нутгаа тэлж, хүрээгээ тэлж, тархас нутгаа тэлж явах хэвээр. А гэтэл одоо тоотлохоо өсгөөрөөр тэлжээс нөгөө тархас нутаг маань сүүлийн 2 жил тэлэх биш бүр хумигдаад байгаа. Тэгээ бид нар хэд хэдэн таамаглал дэвшүүлээд магадгүй эхний ээлжинд ус цэгүүдийн ширгэлттэй холбоотойгоор үлдсэн цөөхөө гэдэг усныхаа экструулжийг дагаад бөөнөөр ингэж өндөр нэгчлэлтэйгээр байгаад байна уу та. Тийм учраас тархас нутгийн хумигдаад байна уу та гэж нүд. Дараагийн ээлжинд нэгэнт Монгол бол нүүдэлчин, малчин ард юм уу учраас малаад агаад үндсэн нөгөө хилийн ойрхон хилийн дагуу байгаа усны экструулжуудыг нутгийн иргэд малтайгаа түшиглээд нүүдэл шилжилт багтаагаар байнга тэр усаа дагаад тахлаар одоо малтай өрсөлдөө ч юм уу малч хагтаад бас тэлэхгүй байх боломжтой юм уу гэж нүгэлсэн. Яг уу имерхүү шалтгаануудаар мал сүүлийн жилүүдэд Монголд зөндөөч өссөн, за өсгийнхээ ирээр бэлчээрээч их талхалсан өөртөө. Ийм учраас одоо зөвхөн тахиас гадна бусад одоо зэрлэг амтан халиун буг байна, бороо өрөөс байна, гих метийн зэрлэг амтдын одоо нягтрал бас одоо нэмэгдсэн байгаа. Дээрээс нь за энэс одоо гарах арга зам хэр зэрэг манай хустай нуруунд бол одоо тийм биотехникийн аргаар ус цэгүүдийг бол бас байгуулж байгаа. Гүний усын одоо гүний худаг гаргаж байгаа. Бичээрийн хомсдол, төрөмгийлэл болон цаг уурын өөрчлөлт гэх мэт асуудлууд тулгардагч энэ гайхамшигт ногоон хоолтны зэрлэг гаданы төрөл ахин нутгшуулах төслийн тусламжтайгаар өснө нэмэгд харгаа осоор байна. Монголд ч их сайхан амжилттай төслүүд байгаа шүү дээ. Жишээ нь бол хостой 250 гэдэг бол дэлхийн хамгийн олон дахтай газар. За өнгөрсөн онд ихээхэн хорогдоод одоо бол манай энд 240, дахийн талд нэг 50. За тэгээ хомын талд 30 гэд хомын тал бол хорогдол байгаа л. Ингээд бол Монголд нийтдээ нэг 30, 50, 80, 240 гэдэг чинь 300 гарын дахтай байгаа гэсэн үг одоо бол Монголд. Хүний буруу үйлдэл болон цаг уурын асуудал хэвээрэж Монгол дахин ахин нутгшуулалт гайхмаар амжилттай байгаа билээ. Эдгээр сайхан амт энэ улсад өргөжлүүлэн дэгж хэмээн залбирая. Мөн энэ онцгой дэлхийн хэсгийг чимж байгаад нь талархлаа илэрхийлье. Өнөөдрийн цагаан хоол эрхэмсэг амьдралын хэм маяг нэвтрүүлэгт хам байсан та бүхэндээ баярлалаа. Та бүхэн бидэнтэй хамт байж Supreme Master Leader-ээ багш шавын шитэлцээ нэвтрүүлгээ хүлээн авч үзээрэй. Дэважингийн хайр таны дотоодын амар амгалан болон аз жаргалыг сэргийх болтугай. Thank you for joining us today on Vegetarianism, the Noble Way of Living. Up next, stay tuned to Supreme Master Television for Between Master and Disciples. May heavenly love revive the peace, tranquility and happiness within you. For more details, please visit www.suprememastertv.com/VEG.